За, сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань одоо Jeep Mobile компанитай хамтраад одоо Хинтэн аймгийнхаа бүх сумаар тойрж явна. Одоо хаан хинтэн нутагт өндөр хурдны 4G сүлжээг Jeep Mobile компаниас тавьж байна. Тэгээд Jeep Mobile компани төлөөлөл үүсгэх зүйлийн дараа тийм ээ хаан зэргийн ташны маань бас хамт явж байна. Бид бүхэн 18 сумаа тойроод хүн ардын яаж амьдралтай бас танилцаад хөгжил сэтгэл бүтээн байгуулалт юу нь болж байна, юу нь болохгүй байна. Бас сум орон нутгийн удирдлагуудтай санал солилцож яваамаа. Тийм. Бас одоо ингээд хэрхэн сумын байна. Хурлын дарахтай бас ингээд ташныг бид хоёр одоо уулзаж байна. Танд бас энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлээ. Сайхан намрын налгар өдрүүд хэлж байна, тийм ээ. Тэгээ бас өнөөгийн одоо хэрхэн сум байна. Хичнээн хүн амтай байна. За ард иргэд мань хэрхэн яаж сайхан амьдарч байна, тийм ээ. Төвчнөд танилцуулаач дараа. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Ингээ манай хэрлэн суман дээр энэ сайхан үйл ажиллагаа, Jeep Mobile компани өргөтгөлийн үйл ажиллагаа гэдэг 4G холбоо. 4G сүлжээ ингээ нэвтрүүлсэнд бол бид бүхэн баяртай. Хэрлэн сум гэлтгүй Хинтэн нутгийнхан бол бүгдээрээ баяртай байгаа. А ягаад гэвэл одоо Jeep Mobile компани анх үүсгэн байгуулагдахдаа тэр нэг одоо бидний ярьдаг нь үнгүү дугаар гэж байсан шүү дээ. 9300-тэй тий. Тэр дугааруудыг анх Хинтэн аймагт дээр бол туршиж гээсэн. Тэг энэ нь бол ингээд маш үр дүнтэй байсан учраас энэ Jeep Mobile компани бол анханасаа л үндэсний одоо уган оператор гэдэг утгаараа хэрэглэгчдийн төлөө яг Монгол хүнийхээ төлөө зориулсан одоо тийм зүйлсийг л хийж явадаг гэдэгт би итгэдэг. Одоо ч гэсэн Jeep Mobile компани анх тэр үеэс эхлээд одоо хүртэл яг хэрэглэгч нь байгаа. Нэг хүн нь бол одоо бий байгаа юм. Манай хэрлэн сум бол 24,000 гаруй хүнтэй. Яг аймгийн төвийн сум гэдгээрээ бол их онцлог. Гэхдээ хэрлэн сумын маань онцлог нь одоо бусад аймгийн төв хотууд гэдэг бас ялгаатай зүйлс бол байдаг. Энэ юу гэхээр нөгөө төмөр зам байхгүй, нэг том үйлдвэр урхаа байхгүй. Ер нь бол мал аж ахуй дээр төшөглсөн. Тэгээ мал аж ахуй дээр төшөглсөн ямар бизнес одоо юу гэдгийг өвш ажлын байруудыг яаж нэмэх вэ гэхээр эсвэл технологи л бизнестэй ер нь холбогдохоор арга байхгүй гэсэн бодлол үүдэг. Улаанбаатар хоттой ойрхон засмал зам холбогдсон учраас одоо дараа дараагийн шатны бизнесуд ашиг орлого иргэдийн ашиг орлогыг нэмэгдүүлэх тэрний төлөө бол одоо манай аймаг орон нутгийн удирдлагууд бол бүгд санаа нэгтэй бол ингэж зүтгэж яваа. Иргэдийнхээ тав тухтай амьдрах орчин бүрдүүлэхийн төлөө зүтгэж явна да. Манай компани одоо 2007 онд одоо үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Тиймээд бид нэр манай компанийн зорилго бол Монгол улсын бүх алсагдсан сумдууд тий сүлжээ нэвтрүүлэхин одоо зорилгоор одоо энэ компани маань үйл ажиллагаа эхлүүлсэн. Тэгээ бид нэр энэ зорилгоо биелүүлсэн. Өнөөдөр Монгол улсын 81% өнөөдөр бид нэр Jeep Mobile сүлжээгээр одоо хамруулад ажиллаж байна, явж байна. Тэгээд энэ жил бид нэр 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж Хинтэн аймгийг бүрэн одоо интернет сүлжээ оруулж тийл 4G LTE сүлжээг одоо нэвтрүүлээд одоо ажиллаад явж байна. Тэгээд бид нэр цаашдаа бас Хинтэн аймгийн харилцаа холбооны хөгжлийн төлөө ажиллаж байгаа. Хинтэн аймаг маань харилцаа холбооны хөгжил үзүүлсэн технологийн дэвшилтийг одоо хэрэгжүүлсэн. Тэгээд энэ Хинтэн аймгийг маань одоо цахимжуулах дээр одоо гар бие одоо оролцоод одоо явж байна. Тэгээд Jeep Mobile компани маань үндэсний компани. Бусад операторууд бүгдээрээ хөрөнгө гадны хөрөнгө оруулалтаар боссон ийм компаниуд байгаа. Jeep Mobile энэ оператор дундаа цорын ганц одоо Монгол одоо ухаан Монголын хөрөнгө оруулалтаар боссон компани. Тэгээ тухайн үед ч гэсэн одоо бид нар бол гүүгийн рекламын бол чэжилцээс үндэсний операторын сүлжээ өргөжин тэлсээр байна. Тэр сумын тэр суманд орлоо. Тэр аймгийн тэр суманд Jeep Mobile компани ингээд сүлжээгээ тавилаа, нэвтрүүлжээ, нэвтрүүлээ гэж ярьдаг байсан. Тэгээ тэр үед чинь бас бидэнд бас манай Хинтэн хүмүүс ингээд хөрөнгө оруулалт хийгээд сайхан явж байгаа компани. Тэгээ ер нь улс орны өнцөг болон бүрт очих Jeep Mobile-ийн утас чинь хамгийн сайн сүлжээ өгдөг гэдэгээр алдартай. Алдартай байсан шүү дээ. Одоо манай хойшоо Хинтэн нуруу руу гарч байгаа самарч төртөл Jeep Mobile-ийнхээ антин утас ирээд гарч ийн шүү. Ер нь бол тий. Манай ер нь 2G бол Монголдо бол хамгийн өргөн одоо сүлжээтэй. Бид нэр өнөөдөр бүгд алсагдсан сум малчтад одоо тийм ингээд
холбоотой болсон до одоо би захирал хүний хувьд бол бас их баярлаж бахархаж явдгаа. Тэгээд цаашдаа бас энд анхаарна. Гэтэл интернет сүлжээгээд одоо бас энэ технологийн дэвшилт болоод одоо интернет сүлжээтэй бид нар болсон. Ухаалаг утас гарч ирсэн. Одоо ингээд чад чадхаараа бид нар бас одоо интернет сүлжээг бол бүх сумдууд малчд бас интернет сүлжээтэй болосоо гэдэг бид нар ингээд үндэсний компаниуд бол ингээд ажиллаад явж байна. Хинтэй амигт маань 17 сумд нь бүгдэнд нь энэ дөрвөн сүлжээг оруулж байгаа ингээд үндэсний оператор Димобл компанийхаа хамт олны олон дүн цаашдын ажил үйлсэд нь бол өндөрөөс өндөр амжилтыг хүсэн гэдэг юуны өмнө тийм. А тэгээд манай Хэрдэн сумын хувьд бол бид нэр онцлогтой гэдгийг сая дурдсан. А тэгэхээр бид нар одоо түүхэн аялж үйлчлэх юм бэсгээд. Манай засгийн газраас баталж байгаа хэрэгжүүлж байгаа том хөтөлбөр байна. Энэ түүхэн аялж үйлчлэх гол гол цэгүүд дээр бас ингээд тэр интернетийн хордууд алдагдахгүй тийм. Өндөрөөр сайхан хурдтай очиж ивэл ирсэн хүмүүст ч гэсэн а тэнд орсон сууж байгаа иргэдэд ч гэсэн аялд уулчилж байгаа хүмүүст ч гэсэн одоо бас маш өндөр боломж хамаа тандын бизнест ч гэсэн бас өөр өгөөж өгнө хаа гэж бодож байна. Баярлаа. Тэгээд юу ер нь бол G-Mobile компани Хинтэй аймагт одоо их ойрхон байна гэдэгт би одоо итгэлтэй байна. Тэгээд ялангуяа хэрлэн сум дээр бас бид нэр энэ холбоожуулах энэ холбооны одоо энэ хөгжүүлэлтээр бид нэр анхаарч ажиллана гэдэгт итгэлтэй байна. Тэгээд цаашдаа бас өөр ямар юм дээр бас хамтарч ажиллах орон бид манай компани бол үргэлж нээлттэй шүү. Тэгээд манай компани бас Хинтэй аймагаас гаралтай гэдгээр бас хүн бол Хинтэйчд мань мэддэг байх тийм. Хинтэй бол өөр компани эзэн өөрөө Хинтэй аймгийн дадал сумынх. Тэгээд Хинтэй аймгийнхаа одоо энэ харилцаа холбооны хөгжлийн төлөө бидний үргэлж одоо анхаарч ажиллах болно гэдэгтэй бас танд хэлмээр байна. За баярлалаа. Ингээд ирээдүйн цаашдын хамтын ажиллагаа нь улам өргөж тэлэх болтугай. Баярлалаа. Бид нар бол энэ дээр хичээнгүй ажиллах болно гэдэг хэлмээр байна. Сүүлийн одоо 30 жил бол улс орн мэнь хөгжөөгүй сайхан хөгжиж байна. Ялангуяа бол одоо нийслэл Улаанбаатар хот мэнь их сайхан хөгжиж чинь. Гэхдээ яг зүг хөгжөөд байгаа мó жоохон буруу тийш хөгжөөд байгаа мó гэдгийг бол тий нилээ маргаантай болчлоо шүү дээ. Засгийн газар болон нийслэлийн толгооны өвчин бол төвлөрлийг хэрхэн яаж харуулах вэ? Аслагдсан сум аймагудаа яаж ажлын байрыг бий болгох вэ? Тийшээ Монгол залуучууд хэрхэн яаж татах вэ? Ямар хөшүүрэг хэрэглэх вэ? Та одоо энэ сум орнуудыг аймагт бас амьдрж байгаа хүний хувьд магадгүй одоо ямар бодлого шийдвэрүүд бас авч хэрэгжүүлэх юм бол бид нэр өргөн уудам нутагтаа эзэн нь болж тийм ээ хотын төвлөрлөн саарч сумдаа сайхан амьдрах юм болоо даваас өөрөө хувийн сайхан үйл бодлоос чөлөөд илэрхийлж иргэн хүний хувьд харж идэг зүйлс байдаг. Тэгээд ерөөс нь манай Монгол орнд нэг 5,564,000 км² нутагтай 330 гаруй сумд хуваагдчихсан тийм ийм байдаг. За тэгээд сумдаа сайхан амьдрын малчин телевизийн хамт олон энэ нэвтрүүлэг малчин телевизийн хамт олон бол энэ 330 сумаар нь яваад аль нь ямар уу гэдэг нь бүгдийн үздцэн харцсан байдаг бах тий. Аа тэгэд хүмүүс бол тэрэн дотор бол сум сум аймаг аймаг тэгээ байгалийн бүс бүсийн онцлогод бол байдаг бах гэж боддог. За манай Хэрдэн сумын хувьд бол Хэрдэн голынхоо хөвөн дээр оршдог. За тэгээ энэ нь болохоор эртнээсээ ч гэсэн өндөр хааны сангийн ачхой гэдэг газар тарайлангийн бүс нутаг байсан. А одоо бол мал ачхийн бас нэлээд төвлөрөл ихтэй бүс нутаг бол болчихсон Хинтэй аймгийн хувьд. Хэрдэн сумын хувьд ч гэсэн одоо сүүлийн 2-3 жилийн дараалан улстай 3-5 дахь байранд тоологдож малынхаа хэмжээгээр гэсэн мэт нутаг дэвсгэрийн хувьд бол багтай тийм байдаг. Тэгэхээр энэ мал ачхийн төвхий эдэг хэрхэн аж боловсруулж одоо үнд төрөх үү? Нэмөөртөг шиг. Тийм, нэмөөртөг шингээж дэлхийн зах зээл дээр гаргах уу гэдэг. Энэ асуудлыг бол одоо манай Монгол улс ялч зүгөө одоо нэг төрөнд авч үзэх шаардлагатай. Манай газ байгаа нөгөө төлждөг баялаг бол тийм шүү нөхөн сэргээг. Тийм нөхөн сэргээгдэг төлждөг баялаг бол ялч зүгөө газар тариалан мал ач хуу байх. А дараагийн нэг асуудал бол иргэдийн боловсрал дээр гарах хэрэгтэй. Нөгөө хотын төвжирэ гэж ирээд байдаг тарихны төвжийг тайлах асуудал дээр бол ялч зүгөө анхаарахгүй болохгүй. Энэ дөр бол би өөрөө ч гэсэн яхаа багш мэрэгчлээ. Багшууны хувьд бол эхлээд багшрын цалин нэмжиж тэгжээж л одоо энэ нийгмийн хөгжүүлэх гол суурь болсон бүтээгдэхүүнийг одоо бэлдэн
ирээлмэн шүү гэж үздэг ба. Тэгэхгүй болохоор багшийн цалин бага байхаар дээр үед чи бол юм биш. Багшийн цалин чинь 850 төгрөг те социализм үед. А тэгэхэд зүгээр малын баг эмчийн цалин бол 400 төгрөг байсан баг. Тийм ялгаатай. Тийм тийм ялгаатай байсан. А тэгэхэд бол багшийн конкурс 3 сар 4 сард болдог. Дараа нь 6 сард бусад сургуулиуд одоо МОИС Монгол улсын их сургууль одоо тэг тухайн полин дэд чи гэдэг хөдөө ачих гэдэг бус сургуулиуд нь дараа нь 6 сард элсэлтэ авдаг байхад багшийн дэд болохоор 3 4 сарын үед элсэлтэ авдаг. Тэгэхээр тэнд бол хамгийн мундаг хүүхдүүд шилдэгүүд нь тэр сургуулиудад ордог гэсэн. А одоо бол яаж яаг гэхээр бүх сургуулиудад авч авчаад хамгийн сүүлд нөгөө нэг одоо мобис хөдөө ачих хоёр л мал хүүхдүүд үлдсэн хүүхдүүд нь ороод шүү. Тэгэхээр энэ буруу юм яваад байна. Энэ юутай холбоотойг бол ерөөсөө цалинтай холбоотой шүү. Хүн чинь сайхан хүн харууд дөр ер нь яах гэж төрсөн, жаргах гэж төрсөн шүү дээ. Тэрнээс өөр тийч багхан цалин аваад зоох гэж зовж ажиллах гэж төрөөгүй шүү. Тийм учраас тэр цалин орлогыг нэмэгдүүлээд өгөх юм бол ер нь Монгол орны ялангуяа багшлах болсон өвчний. Төрөөс бол боловсролын төлөө бол халхам хийгээгүй хэрэгжүүлээгүй гэж хэлж болохгүй. Хийж гэн хэрэгжүүлж байна, тийм чадлаараа зүтгэж байна. Тэгэхээр жишээлбэл энэ манай Берхот гэт Кембрижийн хөтөлбөртэй олон улсын сургууль сая байгуулагдчихлаа. Энд бол бас ингээд Хинтэй аймаг, Дорнод аймаг, Сүхбаатар, Улаанбаатар хотоос гээд хүүхдүүдээ суралцж байна. Хөдөө орон нутгад бас ингээд ийм сургууль ингээд байгаад болдгийм байна гэдгийг харуулсан. Ийм үйл ажиллагаа энэ бол бас боловсролын төлөө хийж л байгаа нэг ажил алхам гэж боддог. За дээрэс нь ерөнхийлөгч бол тэрбум мод гээд хөтөлбөрийг санаачилсан. А бид нар өсөн тэрбум мод гэдэг хөтөлбөрийн хүрээнд иргэд бол энийг бол одоо ашиг орлого, өрхийн орлого нэмэгдүүлэх одоо нэг гарт гэж харах хэрэгтэй. Тэгээ айл болгон одоо ногоон байгуулагчтай байж айл болгон түүнээсээ ашиг шимээ хүртдэг байх хэрэгтэй гэсэн тийм санаанууд бол байна. Энэ манай хэрэгэл сумдэр л бас тийм айл өрх аж ахуйн нөхцөл бол жил ирэх тусам олшраад л байгаа. Тийм. Та юуны багш вэ? Би өөр газар зүйн багш хэрэгжилтэй. Боловсролын салбарт 18 жил ажилласан. Одоо энэ ажил дээрээ 2 жил болж байна. Манай ээж одоо тооны багш, ээжийн одоо 3 дүү гурлаа бас багш, ээжийн ээж аав хоёулаа багш. Манай ээжийнхээ бүгдээрээ одоо багш. Тэгээд бас цаашдаа бид нэр боловсролын яамтай болно одоо боловсролын мэрэгчлэнүүдтэй одоо хамтарч ажиллая гэж бас боддгоо. Хөгжүүлэх нь хувийн хөгжүүлэлт. Тэгвэл одоо ер нь ялангуяа технологийн компанийн хувьд бол би бас ингэж манай Хэрдэн сумын нутгийн зөвлөл хотод байдаг нутгийн зөвлөлийн хүмүүс гэсэн би бас ярилцдаг. Тэгээд тэд нар маань юу гэж хэлдэг вэ гэхээр хөдөө байгаа залуусынхаа хүүхдүүдийг одоо технологийн тал руу ингэ сайхан холбоодог. Бид нар сургалтын мэдээллийг өгье, хангая гэсэн тийм сайхан бас залууч, санаачлагтай залуучууд бай. Тэгээд эднэртэйг бол одоо энэ сая 100-ны хинтийн нутгийн зөвлөлийн чуулган дээр бол таарлцсан зарим залуучууд тийм тэрэн дээр бол танилцсан. Тэгээ тийм хүмүүстэйгээ холбоод тэгээ бас нутгийнхаа технологийн талаар ингээд амжилттай байгаа залуустай холбоод би бас энэ өөрө багшийн хөвд ч гэсэн энэ сумын иргэдийн урлын талгалж байгаа хөвд ч гэсэн иргэд рүүгээ залуучууд руугаа чиглэсэн тийм зүйлүүдийг бас хий гэсэн тийм бодол хүсэл төлөвлөлт бол хийцэн байж байгаа юм байна. Дараа жил бол бас уулзахад бол бас нэг хийсэн ганц нэгэн ажилтаа сууж явах байлгүй гэж итгэж байгаа шүү. Нөгөө залуучуудтай хамтраад На өчтөр бид нүрэнд ажиллаад. Тэгээ мөрөнд сүлжээний нээлт хийгээ би ихэнх нь 70% дандаа хүүхдүүд ирсэн байсан. 10 жилийн хүүхдүүд. Тэгээ би бас тэр хоёр жоохон жижигхэн лекц явах гэдэг юм уу. Тэгээ жоохон ажиллаад. Тэгээ би асуусан юм. За 1G, 2G, 3G, 4G, 5G энэ яг юу юм бэ? Энэ яг юу? Энэ дэлхийд яг юу болоод байгаа? Эний талаар мэдчихэе. Бүгд үүр болчих. Ямар сайн мэдээ. Би энэ та энэ талаар одоо энэ нэг жижигхэн видео үзүүлэх гэдэг энэ хараа. Энэ хараа энэ жохон хөвгт. Би бол энэ хөвгтийг бол. За ингэсэн. Яг сайн яаж тайлбар. Нэг чи болохоор. За 2G, 3G, 4G, 5G ялгаа нь юу вэ? За ингэсэн. Яг сайн яаж тайлбар. Нэг чи болохоор ах зүгээр ярьдаг усэн. За мөрөн сууд.
Тэг. Ер нь бол тэг энэ хүүхэд бол өчтөр бол шалгалт жоох хүүхдэн тийм. Шалгалт авсан бүхэнд нь хариулсан. Анх бид нар 1 жи үгээ зүгээр л хоорондоо ярьдаг тийм ийм байсан бол 2 жи бол одоо цааш бид мессеж бичдэг болсон. Тэгээд ингээ тийм Nokia гээ гар зэрдэг болсон. А 3 жи болохоор бид нар интернет орж ирээд бид нар хоорондоо чатлдаг болсон тийм. Одоо интернет хэрэглэж болдог болсон. 4G, 3G, 2 нэг ялгаа багхгүй. Ерөөсөө л интернет 4G нь арай жоохон интернет нь хурд арай хурдтай болцсон. Тэгээ одоо 5G бол хүлээгээ байж гэнэ гэж хэлж байгаа. Тэгээ би үүшт би төрсөн. За чи 10 жилийн төсөөд ер нь яа гэж бодож байгаа юм? Цаашаа шууд хэлчихлээ. Би ахаа би Монгол улсын хамгийн том инженер болно. Хаа ямар том зорилго вэ? Чи яг инженер яг болох уу? Яг энийг хүсэж байгаа юу гэсэн чинь тий. Би угаасаа шийдсэн байгаа. Би инженер хүн болно гэдэг. Тэгээд би холбооны салбар дээр инженер. Яагаад тэгвэл ахаа энэ бол ирээдүй. Гэхдээ тэр бол энэ юм. Чи аль ээж аав нь вэ? Аль ээж аав нь дуул уулзмаар вэ? Энэ чи ямар одоо ухаантай хүүхдээ. Бүр чи бүр энэ чи ажиллаул яасан? Аль хоёлаа хамтын юм уу? Тэгээд ээж аав нь ганцаараа ирсэн гэх. Тэгээ дараа нь би судалж үзсэн чинь айгүй тийм хэцүү амьдралтай бүр тийм хөхтэй ээж аа нь айгүй хэцүү амьдралтай юм. Ирээдүйн танай компани нэг том инженер энд байж байгаа юм байна. Тийм би хэлсэн. За миний дүү 10 жилээр төгсчих. Аа би эсвэл төгсчихэд уулзах гээд байгаа юм биш чи 10 жилээр төгсөөд ахтайга заавал уулзах шүү. Энэ Jim Mobile компани бол байсаар л байна. Аа харин чи 10 жилээр төгсчихэд заавал ахтайга уулзна гэж одоо амал гэсэн чинь. Ахаа амал чинь би 10 жилээр төгсчихэд диплома бариа тань дээр очно гэсэн шүү дээ. За. Ямар вэ? Тэгэд зүгээр энүүгээр би юу хийх гээд байна гэвэл үгүй энэ өнөөдрийн залуучууд өөр болцсон. Хүүхдүүд өөр болцсон. Шал өөр бидний ингээд те бидний үеийнхнээс хүртэл өөр байгаа. Шал өөр болцсон. Тэгэхээр энэ сундаа сайхан амьдрцгаа гээд манай одоо баясуугт ингээд явж байгаа. Би үнэхээр баярт. Яг тэгвэл нөгөө төс сундаа амьдрж байгаа энэ хүүхдүүд чи энийг мэдээд нь шүү дээ. Ингээд тэг ингээд би тэгээр амар одоо огшсон. Одоо их баярсан л юм. Цаашдаа бас тэгээд энэ сумдуудаар бас тэг энэ технологийн салбарыг тэ одоо чад чадхаараа зааж өгч хилж одоо нэвтрүүлж одоо ажиллахаар болно гэдэг өчтөр их урам авсан шүү дээ. Тэгээд энэ нэг учир байгаа. Бид нар нөгөө хүүхдийг одоо эцэг өгчүүд гар утснаас холдуулчих гэдэг юм уу? Тийм үү. Харин гар утсанд ойр байж байгаа дээр нь тэрэнд нь хэрэгтэй юмнуудыг одоо зүү та багш айгаа зүү хэлж байна. Тэр тал дээр нь хөгжүүлээд ивэл илүү давуу тал бол. Тийм. А бидний үед бол яг гадаа хөл бөмбөг тоглох, хоккей тоглох тийм л асуудал байсан шүү дээ. Ер нь л тийм. Тэгэл маатагд нь ч гэдэг юм уу тийм. Тийм байсан. Одоогийн хүүхдүүд чинь эцэг өгчд бид нар өөрсдөө өссөн орчныг одоогийн хүүхдүүдээр авчиж буулгах гэдэг нөгөө хэдий чинь заавал ингэж тийм болох. Одооний хүүхдүүд ч бид нар бараг технологи зааж шүү дээ. Зааж. Энэ аппликейшн ингэдэг ингэдэг. Тэгээ одоо ер нь бол яг гоо би энэ дээр бас ховдоо санал нэг үед яг л хүүхдүүдийг бас жоох энэс хол байлгах хэрэгтэй яг амьд харилцаа гэж айгүй чухал шүү дээ. Гэхдээ тэгтэл тэр нэг болох болохгүй гэдэг нь энэнгээр дамжуулаад хэлж ирэх хэрэгтэй байхгүй юу? Ерөөсөл. Гэхдээ зүгээр л хажуунаас зөвлөх. Энэ хүүхдүүд чинь энэ ерөөсөө бүхэн Google YouTube хоёрт байна. Тийм шүү дээ. Эдэр мэдэх юм аа ерөөсөө Google юм уу YouTube оролт мэдчихэж байна. Тийм. Гэрээ бас энийг бол хязгаарлах юм уу хааж болохгүй бас мэдэх юм аа энэ ч авах хэрэгтэй байхгүй тийм хаашд энэ дэлхийн нийтийн Google энэс гарах өнгөрсөн YouTube ч бол тийм бас таашаа олон төгж нэ болох бас шүү бүлгүүд нь ойлгомжтой байгаа шүү хүүхд үзэж болох болохгүй энэ чинь ингээд цаанаас хинж байгаа учраас бид нар бас айдаг байхгүй тийм янз бүрийн интернет лөө орчлуу орохоор одоо юу гэдгийг садар самууч гэдэг юм уу эсвэл янз бүрийн яах ийх вэ гэж санаа зовоод идэг тодорхой хэмжээгээр энэ одоо дэлхийн нийтийн нийгмийн хариуцлага бүхий компаниудын үүн дээрээ тийм ээ хаалт блок хийдэг, цензур тавьдаг, тийм хүүхдэд зориулсан видео юу, насан туршийн видео энэ чинь бүх юм учир холбогдлоо. Тэгэхээр бас нэг эмээгээд байх зүйл бол байхгүй. А тэгтээ мэдээчрэг аав ээжнэр бол ахмдууд маань бүр хүүхдэд бас хянжил байх ёстой тийм ээ. Юу л орж ийн, ямар мэдээлэл авч ийн, үнэн зөв мэдээлэл авч ийн үгүй гэдэг дээр бас анхаарлаа хандуулсан зөв. Аав ээжэд өөрсдөө л гэр орондоо байгаа нөхцөлд бол хүүхдтэйг амьд харилцаа үүсгэж яах нэг юм уу болцсон гар утс ол тийм зүгээр гар утс ол ойр байгаа хоёр хүнийг нь холдуулдаг хол байгаа хоёрыг нь ойртуулдаг гэдэг тийм үг гарцсан байлаа шүү дээр үе нэг нэг дуу тийм ямар дууны үг мүг
нэг үг өгдөг шиг тэрэн шиг одоо гар утсны талаар юм үг гарцсан байл шүү дээ. За ингээд яриад ивэл зөндөл юм ярих байх. Ингээд бас бид хэд нөгөө богино хугацаанд ингээд олон сумаар явах учраас аа тэгэл үү яах. Гүр тухлаад ингээд яагаад байх боломж бас хомс байна. Ингээд тийм ээ. Бас энэ сайхан хэрлэн сумынхаа аймгийн төвийн тий Чингис хотыг одоо өдөртөн чиглүүлж байгаа ард тэрэгдийнхаа одоо төлөөлөгч нартай бас тий хурлын хамт олноороо олон сайхан бодлого шийдвэрүүдийг бол та бүхэн одоо гаргаж нутаг орны хөгжүүлж байгаа хаа. Тэгээд та бүхний ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсье юу тийм ээ. За баярлалаа. Сайхан уулзъя. Ер нь бол яг манай иргэдийн төлөөлөгчдийн хурлын гол баримтлалтын бодлого бол ер нь иргэдийн амьдрах орчныг таатай болох, иргэдийн орлогыг нэмэгдүүлэх гэсэн энэ хоёр чиглэл рүү ер нь бас бодлого чиглэлээ чиглүүлж анхаарч ажилладаг. Аа тэгээ бидний гарч байгаа шийдвэр, гаргасан шийдвэр, эсвэл дээд газруудаас ирж байгаа шийдвэрүүд маань эндтэй мөн хэр уялдах нь, бид нар хэр уялдуулж чадах нь. Аа бидний гаргасан шийдвэрийг манай бас засаг даргаынхан хэр уялдуулж одоо иргэдэд үнэн зөвөр хүрэх нь үү гэдэг энэ тал дээр бас яг энэ зарим талаараа асуудал үүсдэг гэж магадгүй гэж боддог юм тийм. Нөгөө нэг монголчууд ч яриад байгаа шүү дээ. Ер нь бол хууль болохоор доод шатандаа яг яс хэрэгжээд байна гэх. Тэгэхээр хуулийн хэрэгжилтийг ер нь гэж жигд үйлчлдэг. Болгочих ийм реформыг ингээд манай улсын хурал хийж чадах юм бол нутгийн удирдлагын байгууллагууд бол асуудлууд ойшоогоо ингээд хэрэгжүүлээд ажиллаад өч чадна гэсэн итгэл бол байдгийн шүү. За ингээд та бүхнийхээ ажилд амжилт хүсье. Аа за. Би бас нэмээд хэлэхэд бол манай Jim Mobile компани бас хинти багц гэдэг одоо гарах гэдэг ажиллаж байгаа. Энэ багц маань ямар учиртай вэ? Хинти аймгийн бүх Jim Mobile-ийг хэрэглэгчд хоорондоо ямар ч үн төлбөргүй, хураамжгүй хоорондоо үнгүй ярьдаг. Тийм одоо багц гаргаж байгаа энэгээрээ онцлог. Тэгэхээр бид нэр бас Jim Mobile компани Хинтийн аймгийнхаа бүх Jim Mobile-ийг хэрэглэгчдийг дэмжиж ямар ч үн төлбөр хураамжгүйгээр одоо хоорондоо ярьдаг ингээд болгож байгаа. Энэ дээр одоо манай жиг сайхан мэдээлэл ч гэдэг. Энэ бол бас нэг манай Хинтийн аймагт нэгдүгээр яг Jim Mobile компани хэрэглэгчдийн тав л өгсөн. Хоёрдугаарт иргэд маань хүрч байгаа. Одоо энэ компани иргэн хоёрын хоорондын харилцан ашигтай. Уйлтай холбоо нэлийг хэлбэрэх тийм сайхан маркетинг гэн баярлалаа. Тийм тэгээ багшаасаа бас Jim Mobile компани зүгээс одоо гуйлт байна одоо үндэсний компани дэмжээрээ Jim Mobile-ыг сонгоорой. Jim Mobile-ыг одоо Jim Mobile байна. Jim Mobile компани маань дандаа Хинтийн аймгийнхантай хамт байх болно гэж танд одоо хэлж байна. За баярлалаа. Та бас Jim Mobile таамт бахарэ гэж байна. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд ямар ч сан одоо энэ удаагийн сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэн байна. Хинтийн аймгийн одоо бүх 18 сумаар тойрч одоо өндөр хурдны 4G сүлжээгээ түгээн дэлгэрүүлж нээлтийн үйл ажиллагаа явуулж байна. Үүний хажуугаас одоо тухайн сум орнуудын ард иргэдийн аж амьдралтай танилцж явна. Тэгээд бас монголчуудтай монгол их орныг нь танилцуулах зорилготой сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг юм байна. Бас энэ удаа үндэсний одоо оператор компани Jim Mobile одоо хамтран ажиллаж ивент гэж ажиллаж байгаад бас төвлөрийг баяртай байна. Ингээд нэвтрүүл маань үргэлжилж байна. Ингээд дараа дараагийн олон сайхан хүмүүстэй тавхныг бас уулзууж үзэл бодлын сонсгоноо. Баярлаа. Сумдаа бүгдээрээ сайхан амьдрий. За бүгдээрээ сайхан сумдаа сайхан амьдарцгаая. За сумдаа сайхан амьдарцгаая.